Би энэ баян зүрх төргийн 26 дугаар хорооны хэрэгэн. Тэгээд нийслэлийн захирагчийн албанаас манай энэ хөнөөгийн гудамжны богино эргэлтүүдийг 10 дугаар сарын 10-ны өдөр хаасан шийдвэр гарсны дагуу хүмүүс ирж хаасан байгаа. Тэгээд энэ бол одоо хаагаад 3 хоноллоо. Энд бол Иргэдэд бол маш хүндрэлтэй байдал үүссэн. За энэ хаасан 3 гарцсан нь бол одоо яг бидний харж байгаа энэ хойтлороо баруун гарт тишгээ явж байгаа машинууд бол буцаж эргэх юм боломжгүй болсон. Тэгэхээр бид нар одоо энэ зүүн талаас ирээд дүнжин гараас одоо орж ирж байгаа машинууд бүгдээрээ баруун тишгээ энэ хөнөөгийн гудамжаараа нефт яваад тэгээд цаашаагаа явж одоо гүүрний доогуур тойрч хоон плазагаар эргэж тойроод ингээд энэ замын уртлын хотхнод руу орох ордог юм болсон байгаа. Тэгэхээр энэ бол ер нь за төгчрөө багтаа үед бол нэг 20-30 минут, төгч ихтэй үед бол цаг гар ингээд зам дээр гацах болсон. Мөн одоо энэ Баян Монгол хороолоос гарч ирдэг машинууд зүүн гар тишгээ эргээд явдаг байсан болол энийг хааснаар энэ машинууд бүгдээрээ мөн л баруун гар тишгээ эргэж энэ одоо гүрний доогоор тойрч хоон плазагаар ороод ингээд орж ирдэг болсон. Гэтэл манай энэ хорооны чинь хамрагддаг хүүхдүүдийн сургууль маань зүүн талтай байдаг 133 дугаар сургууль гэж байгаа. Энэ одоо Баян Монгол ороод гэхэд ганцаараа 17800 өрхтэй гэсэн ийм статистик байгаа. Энэ замын урд байгаа энэ Олимпер резиденс, Элизабет, Санто, Тайм Тамор гэдэг энэ хотхнууд бас 1700-аар өрхтэй. Тэгэхээр энэ бидний энэ асуудлыг шийдэж өгөөч ээ. Энэ судалгаа шинжилгээний үндсэн дээрээс шийдээд ийм шийдвэр гарсан гэж яриад байгаа. Гэтэл энэ хийсэн ажил маань өөрөө үр дүнчинд буруу болчлоо. Тэгэхээр энэ ажлаахаа араас одоо үр дүнгийн хараач ээ. Энэ иргэдийн амьдралд их хүн тусаад байна. Ерөөсөө иргэдэд мэдэгдэхгүйгээр ингээд зам хаацсан нь оршин суугчд маш хүндрэлтэй асуудал болоод байна. Яагад вэ? Манай энэ хөнөөгийн гудамжны энэ Баян зүрх дүүргийн 26 дугаар хоронд нөө сургууль цэцэрлэг, улсын сургууль цэцэрлэг гэж ерөөсөө байдгүй. Тэгээ ерөөсөө яалтч байхгүй хүүхдүүдээ ингээд ойр хавийнхаа сургууль цэцэрлэгт ингээд машинаар зөөдөг. Тэгээ ингээд ганцхан ийм төв замтай. Тэгээ ингээд төв замын маань ингээд ойрхон ойрхон эргэлтийн гарцуудыг ингээд хаачхаар бид нар бол яалтчгүй ингээд эсвэл дүнжин гарвын уулзвар, эсвэл хоон плазагийн уулзвараар ингээд тойрч ороход бол бид нарт бүр ингээд урд нь гэртээ ингээд яхав бөгдрөөд ингээд ирдэг байсан бол одоо бүр урдны бөгдөржсэн цагаас илүү 30-аас 1 цагийн илүү бөгдөрч гэртээ харах болчиход байгаа байхгүй юу? Тийм болохоор бид нарт бол айгүй тийм нүдэ олоогүй шийдвэр. За 26 дугаар хороо өөрө 27800 гаруй хүн амтай, 7000 гаруй өрхтэй, айл болгон баг машинтай ингээд замын хөдөлгөнд оролцож шít. А гэтэл энэ хүмүүс ингээд гэрлөөгөө ингээд богноор эргээд харин ч төгжрлээс ингээд гараад гэрлөөг орчдөг байсан асуудлыг хөөм болоозаагаар дахиад тойруулдаг болгож ингээд зохицуулж байгаа нь бол иргэдэд ээлгүй бас иргэдийн санаа бодлыг тусгаагүй тухайн энэ 26 дугаарт амьдарч байгаа иргэдэд одоо хоол явах төгжрэхтэй энэ бохимдлыг төрүүлсэн юм шийдвэр нийслэлийн захирчийн ажлын албан дээр бол гарсан байгаа. Ган төмөр даргад шаардлага хүргүүлсэн энэ Улаанбаатар хотын ерөнхий менежер бөгөөд нийслэлийн захирчийн ажлын албаны дараа ган төмөр танаа гэж яагаад дөрвөн зүйлийн шаардлага гаргасан юм. Хамгийн нэгдүгээр нь бол иргэдээс асуулгүй гаргасан муухур буруу шийдвэрээ даруй цуцалж богино эргэлтүүдийг нээх. Хоёрдугаар нь парк сайд хотгонд л дүнжин гараа бодлооны төвийн уулзвараар ирэхгүй богино ирэх боломжийг бүрдүүлж өг. Гуравдугаар нь иргэдийн санал болгож байгаа олон явган хүний гарцуудыг нээх гэж байна. За гуравдугаар нь богино эргэлтээр үүсэж болох төр зүрийн хүндрэлүүдийг хорооны иргэд болон олон нийтийн цагдаа иргэдийн нөхрөлийн тусцаатай шийдэх боломжийг бүрдүүлж төсөв орон тойгоо баталж өг. Энэ захирчийн ажлын албаны мэддэг юм. А дөрөвдүгээр нь цаашд дарга нар шийдвэр гаргахдаа хаах, хориглох, торгох биш иргэдээс асуух, иргэдтэй зөвлөх, иргэдэд хаалттай бус нээлттэй байж шийдвэр гаргадаг байх гэсэн ийм дөрвөн төрлийн шаардлагыг хөргүүлээд дүнжин гарга юугаар нь бас өгцөн. За дээрэс нь бол манай энэ Баян зүрх дүүргийн замын цагдаагийн хэлцээнд дарга ирж үтсэн гэсэн. Тэгээ энэ бол одоо болж ийн бүч чинь гэсэн иймэрхүү хариутай явсан байгаа. Тэгээд одоо бид нар бол энэ байдлыг айл болохын нэрх гарга шийдвэр гаргагчдад одоо буруу байна гэдгийг нь ойлголж энэ байдлыг одоо засуулахгүй бол энэ чинь одоо бид нар чинь оройд хүүхдүүдээ амрааж авах гэр орондоо байж авах гэж чинь дор хаяж нэг цаг гарна гэдэг ингээд зам дээр зарцуулаад байгаа байхгүй юу. Өглөөдөө бол бүр маш хүнд болсон. Бид нар одоо бүр гараашаасаа гарч чадахгүй гацчихад байгаа байхгүй юу.